Хүүгээ сайн явахад нь эл магтаад л, саар явахад нь дотроо зэмлээд л, муухай байхад нь сайхан гэж хэлээд л. Үгүй би ч ер нь сайн дурын баатар бол доо хөөрхий. Ээжээ! Ээж! Өө. Йоо, явж ирлээ. Йоо ёо ёо ёо. Бүр ам цангаа сум ороод ирлээ ээжээ. Гадаа чи ёстой нохой гаслан халуун байна штэ ээжээ. Ямар аймаар халуун. Бараг нохой өөрөө гасалж чадахааргүй халуун байна. Яа базар байна. Ямар халуун байна ээжээ. Аль өнөг цай идэх ёо. Хүйтэн биз дээ ээжээ. Хүйтэн хүйтэн. Нөгөө ээж суман дээр шинэ кино ирсэн гэнэ. Чиний тоглосон кино ирсэн байна гэж сумынхан тэгээд хүүхдүүд. Ямар кино гэсэн чинь мичин гаригийн бослого гинүү. Би мичтэй тийм адилхан юм уу? Яадаг хар манднууд миний муу хүүг дооглож байх. Шоолж явахгүй намайг ээж тийм биз дээ. Тэгж байна. Харин тэгж л байна. Би нөгөө Отгонтунгалыг харж байгаад ирлээ ээж. Нөгөө гэж нөө ганц зөр хот руу явахдаа сайн харж байгаарай гээд надад захидсан шүү дээ. Хэн нэг нь эргүүлээд аваа суучихгүй чи сайн харж яа гэсэн. Одоо нөгөөдөх сайн нэг бүжгэнд яваад орлоо. Тэгээ одоо тэгэхээр нэг хүнд чи бас нэг цайны цаг байна үсттэй ээжээ. Тийм ээ. Цайнд оръё доо бас энэ чаа. Ивэ дээ миний хүү. Миний хүү ер нь сурагдуулахнаа энэ хот хүрээ явсан хүүхдүүд буцаж ирдэггүй болол. Ирнэ ирнэ ганц зориг надад хэлжээс нутгийн хүүхдүүд би энд ам өгсөн бол хэлсэнтэй хүрдэг байхгүй ээж. Цаадах чи ирнэ заа юу. Ирнэ гээд харин ээж нөгөө Отгонтунгалын сая байхгүйд нь энэ алтан гэрэл эргүүлээд байгаа юм сумын нач. За. Эргүүлээд байгаа байхгүй юу? Базараа миний хүү тэр алтан гэрлээс хол явдаг юм шүү. Ээ алтан гэрлээс айн гэж байхгүй. Ээж гутга байна уу? Үгүй чи чинь хутгаар яах нь вэ? Мах идье. Йоо ёо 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 хүн айлгаа хайждаг нь яадаг хүүхэд вэ чинь? Алтан гэрлийг ярьж байснаа гэнэт хутга яриад унахаар ижин муу юм бодлоо. Мах идэх байхгүй юу гэж тийм муугаа. Ээж би ер нь жоохон сүртэй яриад байна үгүй юу? Тэгэхгүй яадаг юм бэ миний хүү? Харин манай сумынх намайг тэгдэг чи их сүртэй ярьдаг гэдэг. Би зүгээр би ярьж байгаа л юм шүү дээ тийм биз дээ ээжээ. Энэ чи ярьдаг л юм чи. Яаж намдуу яв? Ээж тэгтээ сүртэй чанга ярьдаг хүн чинь заяа өөртөө итгэлтэй өвчин зовлонгүй ийм хүний чи өөртөө өр төлөөсгүй хүн чи чанга ярьдаг байхгүй юу? Өөртөө итгэлгүй өвчин зовлонтой сул дорой тийм хүмүүс чи намдуу яриад байдаг байхгүй юу? Тэгээ би ээж чанга ярьдаг байхгүй юу? Хамаагүй үстэй ээжээ. Ээ миний хүү тэгтээ жоохон аядуу ярьж. Арай л чанга яриад байна уу? Аядуу яар аядуу. Харин бүгд тэгээд байгаа маа. Бас тэгээд байгаа. Одоо ээжээ. Өвөө миний хүү. Муу готовгой. Готовгой яагаа вэ? Өчигдөр гэртээ. Е манай батныхан 80 насныхаа ойн баярыг хийсэн гэсэн. Үгүй чи чинь одоо ямар юмаа яриад унваа? Хүн 80 насны ойн баярыг хийж байхад ийм муухай гунигтай хэлээд байхдаа Та чи өөрөө намайг намдуу яар гэв үстэй намдуу л ярьж. За тэр яг цэцгээ эгч. Нөхөртэйгөө хэрэлдээд гэрээсээ олс авч гараад үхрийн сараандаа оронгуутлаа бяруугаа аймаар ороолгосон гэсэн. Үгүй одоо бас ямар юмаа яриад унваа? Нэг мө бяруу ороолсны төлөө ингэж яриад байхдаа яах вэ? Тэр яаж ярих юм бэ? Ямар хэцүү юм бэ? Намдуу яригаар намдуу ярих юм чанга түл өөр өөр ярьдгаараа л ярь. Тэр яг баяраа ах зүрх нь хаагдаад бүр нам газар дээр үхсэн гэсэн. Э бурхан минь миний хүүгийн ярьж байгааг те нэрээ. Яаж ярих юм бэ? Тоглосон яаж ярих юм? Миний хүү юмны учрыг жоохон олоо. Ойлгохгүй юм. Ээжийн хүү нөгөө мө Дорж ахыгаа мэднэ. дээ. Дорж ахын чинь дунд хүү чамтай ойролцоо юм байх хөөрхий. Тэгсэн тэр мөө хүн хот орсон юм байх уу? Тий. Ивэ дээ ивэ. Тэгсэн хотод очингуутаа л ёстой нэрээ. Их сургууль тэнцсэн юм байх уу? Йоо ямар аймаар. Йоо яатсан бол гэж бодогдлоо шүү чи. Ямар аймаар ярьдаг юм бэ та чинь? Чи өөрөө ингэж яриад хүн айлгаад байгаа юм дээ. За ойлголоо ээж ойлголоо. Нэг л юм ойлголоо. Хагацлыг л ээж гунигтай ярих юм байна шүү дээ. Үгүй яадаг юм бэ? Ээж тэр яг уу мó цэдэв ах юм. За. 3 настай охин. Яг базар байна. Өчигдөр дайхаа үргээгээд үснээсээ хагацсан гэсэн. Үгүй одоо бас ямар юмаа яриад унав даа чи чинь. Айлын хүүхэд дайхныхаа баярыг хийж байхад ямар үхэл хагацал болоо юу? Ээж тэр үс нь тасраад унаж эргэж нийлэхгүй үснээсээ хагацал биш юм уу? Ямар хагацал байдгийг чинь. Үгүй нэр хүн айлгаад идэгин. Яас хэцүү юм бэ? Та өөрөө намайг сургуулиас дэмий гаргасан шүү дээ. Юмны наад цаад учрыг олохгүй ингээд бүдлээ яваад байна шүү дээ. За ойлголоо. Ер нь ойлголоо. Миний хүү сайн байна, сайн байна. Ээж нь хүүдээ бас нэг хэд гурван юм хэлмээр байна. Юу юм? Миний хүү чинь одоо эрийн цээнд хүрлээ. Одоо хүн хартай эртхэн шиг суу. Тэгвэл мөө ээж нь санаа амар бурхны орондоо очоод нэг тайван шиг нэг анимаар. Юу ярьж юу гэсэн үг юм? Юу гэсэн үг? Би хүнтэй суугаа та бурхны оронд явна гэдэг чинь юу гэсэн үг юм? Тэгэхгүй яа. Юу ч муу ярьта бол ёстой тэрний оронд ээжтэйгээ байсан. Хайшин одоо ингээд би энд хурмаа ээжээд ээж нь тэнд нүдэ анжээдэг ирсэн ч очт нь аль руу нь орохоо мэдэхгүй зогсоо. Тэгээд чи айгүй муухай واخгүй чи ээжээ чи. Би яаж баярлах юм? Ээж нь нөгөө гэрт нүдэ анжээдэг. За больё ёстой больё. Ёстой тэрний оронд ээжтэй тэр байтугай ээж дорж ах цаа ээж нь бурхан болсон шүү дээ. Тэгэхэд дараа жил нь эхнэр нь төрсөн. За тэгэхэд за ийм жоох юм өвөр дээрээ тавьсан. Ээж нь надад ирсэн, ээж нь надад ирсэн гэд онгороод хөөрөөд байгаа шүү дээ ээжээ. Ээжийг ийм жижигхэн болгочоод би бол чадахгүй. Больё. Тэгээ ийм жижигхэн одоо тэрнтэй тэгээд цагаан сараар золгож явах юм гинэ. За больё. Тэрний оронд муу ээжтэйгээ байсан хамаагүй дээр больё. Ив дээ мөхөрхөн ээжийнх нь сүнс нь буцаж ирсэн юм байлгүй. Ээж. За ээж. Ганзориг надад хотоос малгай явуулсан да цаадах чинь аа. Аюу ээж. Янзтай ээж. Аа хотоос явуулсан 100 цагт. За. Миний найз өмсөх гангараа ээж энэ хотод моодонд орсон юм шиг үү. Хойд тал нь байхгүй малгай ээж араа. Ард тал нь байхгүй. Хойд тал нь байхгүй. Хойд тал байхгүй ээж. Аюу ээжтэй өгдөө. Агаар ингээд хойгуур сийгээ явдаг юм шиг байгаа. Хөөрхийдөө нуглаад хийсэн байх чинь ээ чинь. Өө би хойно урдаа зурагтай гэж ойлгоод байсан чинь. Ийм нугалцсан аа. Яана сумынханд хотод ийм малгай моодонд орсон гэж нөгөө чи малгайгаа ажиллаад эхэлсэн шүү дээ одоо. Одоо яана? Зодуулна одоо яана одоо. Одоо яана, яана. За ээж бурхны өмнө тавьчих мэдүү. За тэгээ ээж нь тавь. Цаадах чинь явуулсан надад. Ээж нэг юм асууя. Цэцгээч тэгээд ах юм. Эмэгтэй хүн чинь ээж бас нэг хүүхэд хүүхэд гаргахгүй ингээд удахаараа бас оройтч тийм үү? Тэгэхгүй яадаг юм бэ? Оройтно оройтно. Харин би бас оройтой л байгаа шүү. Харин тэгж л шүү. Цэцгээгч тэгж л энэ Отгон тунгалаг одоо энэ Ганзоригийг хүлээсээр байгаад оройтчих үү дээ гэл тэгээд илээ. Би надад нэг мэргэн санаа байна ээжээ. Мэргэн юу аах вэ дээ? Зүгээр хүний боддог л бодол. Ээж Ганзоригийг ирэхгүй ингээ удаад байвал би иртэл нь Отгон тунгалаг нэг гурван хүүхэдтэй болгож байж байгаа юм уу? Амар шүү дээ. Хүүхдүүдийг өсгөөл иргэд найздаа маа. Бэлэн амьдралаа маа. Цаг очиж байгаа байхгүй ээжээ. Хүүхд хүүхд өсөхгүй. Мал сүргэн өсчин, гэрээнд бэлтжин аа. Маа гэл өгч амар байхгүй юу? Үгүй ерөө энэний одоо ярьж байгаагүй бас ямар юмаа сэдээд унуу чи чинь. Яаж тийм юм байж болдгийг юм чинь? Хоёр найз болохгүй юу? Болохгүй, болохгүй, болохгүй. Аа тэгвэл шөнөжин дэмий юм бодож нойргүй хоносон байж тээ. Шал дэмий юм бодож нойргүй хонж идэв чи зүгээр. За, ээж явлаа. За. Одоо айгуу нөгөө бүжиг мүжиг дуусаа цаадах чинь гараа яваад хүн амьтан эргүүлчих магадгүй. Эвээ миний ээж. Миний мохоо. Миний мó бурхан шиг ээж шүү дээ. Ээж нээрээ суман дээр ирэхдээ нэг багш лекц уншсан гинэ. Тэгсэн чинь тэр багш хэлсэн баг гэж байгаа яраа. Одоо бурхан гэдэг чинь зав танай гэрт байгаа ээж чинь чиний амьд бурхан шүү гэж хэлсэн. Ээ Базар баяр. Очоод хэлсэн байхгүй юу? Ээ Базар. Тэгэхээр та бол миний амьд бурхан ээж. Хүн заяа бурхан руугаа нуруугаа харуулж гаргадаггүй шүү дээ. Тэрнтэй адилхан би одоо хэзээ ч тань руу нуруугаа харуулахгүй дандаа ээж рүүгээ ингэж явна. Ингээд ингэж гараа сайхан ингээд морин дээрээ гараа сүүлийн өрөөд ухраа явчих ингээд. Ивэ дээ эвэ. Ивэ миний муу ээж. Ёстой намайг өсгөх гэж ааваас хойш нэр амьдралыг толгой дээрээ үүрэл намайг тээж төрүүлээд хөлд оруулаад хөөх хоол унд хийгээл орон шоронд би орчих гоо солиороод тэрний оронд би зүгээр үхсэн минь дээр ээжээ. Э тэнгэр минь ингэж амьд явснаас би үхсэн дээ. Йоо ямар аймар юм бэ ээжээ та ч. Яг шарил дээр ирсэн юм шиг ямар аймар юм бэ чи. За явлаа ээжээ. Чи өөрөө ингэж муухай тоглоод байгаа үсттэй. За хүүн явлаа миний ээж. За. За нуруугаа харуулахгүй ээж рүүгээ. Яна сум болтол ингэж явахаар толгой эрэх үү дээ. За явлаа ээжээ. За миний хүү болгоомжтой явдаг юм шүү. Би дээ. Суудлын тоо. Соёлын Оны оны онцлог ядарчлаа. Үгүй боёо хайцын. Оо за боё чи намайг энэ тэндээс тагнаал дурандаад байж байгаа хуу. Тийм байлгүй дээ. Ой огийч би нэг юм бодлоо. За. Та манай ганцаахтай хуримаа ижих юм бол миний бэр эгч болно гэсэн үг те? Тийм штэ угаасаа. Оо тэр яг вэ би танаас юм асуух гээд. За. Та яагаад өдөр болгон сумын клубд очиод бүжиглээ зогсож байдаг болсон юм? Үгүй ганцаах чи хот явсан штэ. Тэгээ хотод очоод бааранд орсон чи хотын ох баарны охидууд аймар гоё бүжиглээл. Тэгээ над дээр ирсэн чи би ямар нэг өлбис юм ингээ байж ил тэр штэ. Тийм штэ. Тэгээ би бүжиг сураад байгаа байхгүй юу? Тэгээ би ганцоогоо хотоос ирэхэд би шууд бүжгээр угтана гэж бодож байгаа. Бүжиглээл угтана. Хотод нэг бүжиг моодонд орж. Ямар? Тэгэхээр би тэрээс сурцсан. За. Хотоос ирж байгаа юм чи шууд тэр бүжгийг бүжиглээл ганцоогоо угтана. Айгүй амархан юм билээ. Ингээ зогсож байгаа шууд дүн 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 хараа хараа наша ийм бүжиг моодонд орсон Наад чи гэхдээ гоё бүжиг биш. Тий ганцоогоо би ирэнгүүт шууд энэ бүжгээр угтаж аав. Оги хайчдаг юм бэ? Яасан бэ? Тэг клубээс явсан бол тэр хавьд хүмүүст хэлж болно шүү дээ. Алга болчих юм. Шороо морон дээр би явлаа гэж биччихэл би хүнээр уншуулж штэ тэр чи. За. Алга болчих юм. Санаа зовоогоод. Сайн уу ахаа? Ахаас чинь сураг байна уу? Харин байдаггүй. За наана өөжид хоёр. Оги! Тийм ба цаашаа. Сумын ачи алтан гэрэл цаашаа. Наана өөжид наана өөжид. За сайн уу Оги? Яа. Бүх юм бол сайхан дэвээд яваач. Чамд ямар хамаатай би Огид уулзах. Уулзмааргүй байна. Чи хоошоо чи юу? Олдмооргүй байна. Яагаад томроод байгаа юм уу? Жижигэрч байна. Яа хоошоо байгаа шүү дээ. Олдмооргүй байна. Хүү чи бүр зодох нэ хөөе. Зодуулъя. Йой, Оги энд дэлтэй. Үгүй надад уулзахын тулд боёгоос зөвшөөрөл авд юм аа. Зөвшөөрөл аваа. Зөвшөөрөл авнаа. Ээ, бурхан минь яана. Хөөш нэг нутаг усны хүмүүс хоорондоо зодолдоод явах ба. За. Хоёулын сайхан барилдчих юм уу? Хамаагүй шүү дээ. Хамаагүй шүү дээ. Барилдвал барилдал. Барилдал л хамаагүй шүү дээ. Энэ одоо надтай барилдах. Тэгвэл нэг юм тохиръё заяо. Юу тохирохгүй? Хэрвээ чи унавал заяо. За. Отгон тунгалгаас холдчихоорой заяо. Хэрвээ би унавал та хоёроос холдчих. За, Оги сонссон биз дээ. Хүүшээ. Энэ одоо надтай барилдах. Боо чи ийм мөрийг тавиад ах юм тий. За байж. Наашраа. Би угаасаа унаа штэ боёо. Хүүшээ. Яана алтан гэрлээ болооч хүн аллаа штэ. Яана. Йоо, амархгүй. Амраа амархгүй. Хаач. Амархгүй зэ. Амархгүй зэ. Хүүшээ. Амархгүй. Амархгүй зэ. Амраа. Амархгүй. Унасан. Унасан шүү. Унасан. Унасан за бүгд харсан. Харсан харсан. Харсан биз дээ. Хөөе. Унасан шүү зэ. Амраатай гэдэг чи яах гэдэг юм бэ? Унасан за. Хөө ингэж барилдах юм уу? Барилдсан мэхээсий заяо. Мэхээсээ ямар мэх байдаг юм? Нойтон амуу гэдэг мэх заяо. Заяо. Хөө за бүр онигоо болгочих юм байл та аа. Унасан шүү заяо. За яв дараа таарнаа мó бацаа минь хоёлаа заяо. Унасан шүү чи за. Унасан шүү. Хүүшээ боёо. Чи ямар мундаг юм бэ? Чи бүх хүнийг унагаачлаа штэ. За бол наад чи намайг дүүгдэж мэхийх гээд байсан байхгүй юу? Үгүй чи ямар мэхийсэн гэсэн бэ? Тэр хүний 13 дахь мэх нойтон амуу гэдэг мэх. Чи Оги! За энэ аадаа би бол бөхтөө энэ үнд бол аа. Оги баяртай мэдээ. Чи яах гээд байгаа бэ хоош? Я боёо. Яах боёо гээд байгаа боёо. Өө хөөрхий зууд атснаас ялгаагүй болчлоо. Яах гээд байгаа бэ? Баяртай мэдээ дуулах гээд чинь. Юу юм? Ганзаа Улаанбаатараас ирсэн бэ. Одоо чам дээр ирж ирнэ Оги. Ганзориг уу. Тий. Ямар гоё юм бэ? Ёстой гоё. За баярлалаа аа. Зүгээр. Би чамайг буруугаар ойлгоо яваад байсан байх шүү дээ. Яалаа гэж тий. Хүүшээ Ганзаа ирсэн гэж. Үгүй чи тосоод байж заа юу. Бид хоёр гээс гэрээр орчоод гараад ирээ заа юу. Ямар гоё юм. Бүжээ аавтай хэл. За. За миний мөн найз. Оо яана ирж штэ. Йоо яана. Боёо. Боёо. Миний найз. Йоо ямар гоё юм бэ? За сайн уу? Йоо аймар эс болцсон. Яа, эс гэдээ бас үг сурцсан аа. За миний найз бол яг хэвэндээ байна уу? Хэвэндээ чи. Биш. Аав дээр очсонгүй найз дээр гүйгээл ирлээ шүү. Тэгнэ штэ. Би ч гэсэн тэгнэ штэ. Тэгнэ штэ. Тэгдэггүй яадаг юм найзууд. Яа. За Ганзоо. Яса. Нөө отгон тунгалгаа хүлээж ав. Йоо тэр чи бүр араас нь дагаад бүр сумынхан дор 5 мөнгө олдлоо зодууллаа байли. За одоохон би чамд хүн танилцуулъя. За. Гана. Ямар болцоо. За танилц. Манай найз охин. Сайн байна уу? Юу гэж байгаа юм бэ? Найз охин. Биш Ганзоо. Яса. Чи ингэж болохгүй штэ. За юу сүртэй юм? Чи отгон тунгалгийг харж байгаа гэж хэлж явсан биз дээ. За миний найз их удаан харсан юм байна. Тэгвэл тэгэл миний найз үг ирж штэ. Отгон тунгалаг чамд хайртай штэ Ганзоо. Оги намайг байхгүй оронд өөр хүн амьтантай уулзсан уу? Хэнтэй ч уулзаагүй заа юу. Чи ёстой муухай энэ да. Чамд хайртай отгон тунгалаг за. Юу сүртэй Чи юм? тэгэхэд заа юу. Ямар аймар царайлт юм бэ бүр ингэж ирээд. Тоглосон ёо энэ манай хамаатны охин хотод сурдийн газар үзье гэхлээр дагуулад ирсэн юм. Аа. Ямар аймар Хамаатан. ингэж хийгээл. Йоо. Ингэж айх гэж. Йоо ёо. Йоо тэнэг хүн сая тэр хүн дотор тэнэг бодол орж ирж ш тэр. Отгон тунгалагтай суучдаг байж гэж бодогдлоо шүү. Ойлоо. Яаж гурван хүүхэдтэй болгочдөг байж гэж бодогддог байж. За тоглосон юм аа наригсан. За танилцсан хамаатны дүү. Хэн билээ? Бимба. Бимба. Аа за. Сайхан хөөрхөн охин байж тээ аа. Ганзаа! Цац чи ирж. Ганзаа! Оги! Ганзаа! Дүн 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 хара хара наша. Яагаад вэ? Харин би чамд зориулж ийм бүжиг сурсан юм аа. За гоё байна гоё. Би чамайг ямар их санасан гэж. Би чамайг бүр их санасан. За. Огигоор тоглоё зэ. За. Хоош Оги хөөе баярлах яах вэ? Наа чи бөө юм болоод юм. Наад Ганзориг чи хотоос найз охин дагуулад ирчээ хөөе чи наа чи. Чимээ. Оги! Оги! Оги чимээ одоо яаж байгаа юм бэ? Чи яаж Оги буруу ойлгоод. Хойно үзчихээ нааш тоош. Оги тоглож штэ. Тоглож штэ. Хүүшээ чи. Ямар Чи цул ямар аймар машиндаа ичдэг юм бэ чи? Яа, өшин богинохон цаг хугацаанд ямар их үйл явдал болчихов сая. Нэгийг шанаадаад нэгийг үүрчидээд нэгийг нүгэл дуудлаа сая. Чи дөр ухаан алдсан бол чи будаа. Дуусаа. Йоо. Яна. Энэ нөгөө хамаатных нь дүү нь гэсэн. Өө дүү нь юм уу? Яна намайг уучлаарай. Би чинь ийм хүн биш шүү. Би ийм бол хөөрхөн хүн байхгүй юу? За. За та хоёр сайхан юм юм ярьцаа юу. Чи газар үзье гэсэн үү? Нутаг үзье гэсэн үү? Хөдөө үзье гэсэн үү? Хөдөө ч тийм хол байхгүй. Хөдөө чи ингээл эхэлж ингээл хөдөөний өвс. Ингээ хөдөөний шоргоолж. Ямар гоё. Ингээд хөдөөний хүн. Ингээ хөдөө. Яна Ганзуу намайг уучлаарай. Би чамд ийм их хайртай байхгүй юу да. Зүгээрээ зүгээр нэх өвдөөгүй за. Яна дүү охины чи үстэй чирэгсэн бол гэнэт ороод ирдээ. Үстэй чирсэн бол одоо Яна дараа нь яаж царайг нь. Гэтэ одоо чи явахгүй үсттэй. Одоо би хаашаа ч явахгүй заа. За ямар гоё. Ганзоо. Яасан? Бичиг. Юу бичиг? Хэсгийн төлөөлөгч өгч байна. Цэргийн зарлан дуудах хууц гэж байна. Гүй цэрэгт явах болчих юм уу? Цэрэгт болчлоо. Оо ахиад явлаа юу. За. Оги. Би гэлс цэрэгт явчихад ирье за. За. Чи намайг хүлээж байгаарай за юу. Хүлээгээл байгаа. Би нээрээ аавдаа хэлчихээд ирье. Би чамайг зөндөө сассан байж байгаарай за. За. За цэрэгт явах нь байна шүү дээ найз. Явлаа. Хурдлаарай хурдлаарай хой. Хил эзэнгүй байгаа хурдлаарай хой. Боёо тав хоёр цэрэгт явлаа даа. Цэрэгт явлаа. Боёо чи цэрэгт очиод цад Ганзоогоо сайн харж байгаарай за юу. Өө ямар ядаргаатай юм бэ дараа чи. Хүн чинь 24 гараад 48 амардаг үсттэй энэ чи. Ар араас нь тулаан хийх чинь ямар хэцүү юм бэ энэ чи. Үгүй чи сайн хардгийг штэ цад харж байгаарай. Харж яа, харж харж. За би ганцаараа явлаа. Айгуу тэгээ дараа нь энэ хоёр суугаад төрөөд хүүхдээ харуулах үү надаар чи. Миний хөө. Харж байгаарай харж байгаарай гэл дандаа. Миний хөө. Оо ээж. Эвдээ миний. Гочоох илүү. Ээж нь дуулаад. Цэрэгт явна ч ээж. Эвдээ миний хүү чинь одоо Ёстой гоё. жинхэнэ эр хүн болох. Одоо тэглээд ээж. Ээж нь сурагт болохноо энэ голоос нөгөө Ганзориг та хоёр явах. Тий Ганзоотой хоёулаа цуг. Тийм бэ. Миний хөө очиад нөгөө Ганзоогоо сайн хар тийм шүү. За тэгнэ ээж харж. За сайн шүү миний мөгөө. Ээжийнхээ захиасыг биелүүлнэ. Ээж нь хүүдээ нэг ааруул хурууд бэлдээ. За тэгээж замдаа гүлгээ явчих ямар байдгийг. Боёхаа. Явахаар болсон юм уу? За цэрэгт явлаа ах чи юм штэ. Харин тийм ээ би танаас юм гуйх гэж байна. Та Ганзоохыг сайн харж байгаарай за юу. За харжээ харж. Гуйж шүү. Харжээ харжээ. А Цэрэгт явна гэсэн үү? Цэрэгт явлаа ах нь. Баяр хүргэе. За. Нээрээ Ганзоохыг сайн хараарай за. За харжээ дөө харжээ ямар хэцүү юм бэ? Намайг ер нь загх хүн байна уу байхгүй юу ч. Намайг ер нь хэн харж хандаж явах юм бэ? Гэхдээ миний нутгийн уул ус намайг харж хандаж явах байлгүй дээ. Нутгийн уул ус минь ээ. Шувууд минь ээ. Хүүгээ юу гуай гуай юу Ганзоог харж гэж юу гэсэн үг вэ? Харин намайг харж яваарэ. Монголын үйлдвэрчний Оны ганцхан удаа. Оо яасан? За эргэлт ирсэн байна даа хөөе. Эргэлтээ. За оруулаач дээ. Үйлчлүүлж чи эргэлтийг оруулах юм байгаа сте мангара. Мангар юм ааши. За эргэлт ирж байна даа. Хүүе. Мөн байж тээ миний Сайн уу найз минь. Ой. Чи чи Монголд байгаа юм? Байгаа штэ. Чамайг чи хүмүүс хэлэхээр Сирлеон Мирлеонд явцсан болов уу гэж бодлоо би. Яалаа гэж дээ. Энхийг сахиулагчдын бас дотроо муу юм бодож л байлаа бас. Аа. Нэг мэргэн буучийн суманд өртчихгүй л гэж айж. Найз нь Монголд нэг жилийн алба хааж байгаа штэ. 3 4 жил болцсонгүй. Аа, удлаа штэ. Живхийсэн зэрэг болжээ. Гоё гоё болсон мөн үү? Надаас дүү юм байгаа штэ. За яах вэ найз. Энд нэг жоохон Хээ. Чоко п п чи юу лээ? За баярлалаа найздаа. Чоко бай. Аа за. Архи мархи болохгүй үстэй. Болохгүй штэ. Яаж армид яаж болж байна чи болохгүй шүү. Ёстой болохгүй юм. Аа. Яасан? За чи надад баяр хүргэхгүй юм. Юу яасан? Хүнтэй суусан. Хүүе! Баяр хүргэе найзаа. 46 хүрж ижил хүнтэй суулаа. Баяр хүргэе. Хүүхэдтэй болсон. Үү, баяр хүргэе. Өвөө болсон. За солиороод байгаарай чи зүгээр. Нэр Тэртээ байгаарай тэнийг юм яриад байгаа юм. Бүр хойдоо болсон. За бид мангартаад байгаарай чи зүгээр. Үгүй чи. Аа. Би ч 46 хүрж хүнтэй суулаа ш. За. Өөрөөсөө 6 эгч хүн хүнтэй суулаа. Аа. Миний хань чинь сайхан хүүхэн. За. Жинхэнэ сайхан хүүхэн. Аха. Аа томоо болсон охинтой юм уу? Оо, Хүний амьдрал байх шүү. Амьдрал шүү дээ найз. Өөр том болсон. Бид хоёроос амьдрал гуйх юм биш. Өөрөө өөрийг аваа явж байгаа. За. Станцад инженер хийдэг. Оо за. Би чинь хойд аав, сайн хойд аав шүү. Чи эр хүн юм чи сайн одоо болно шүү дээ найз. Чи эхнэр бид хоёр чинь хойд дагвар охиноо дүүтэй болголоо шүү дээ. Тийм биз дээ. За баяр хүргэе найз. Аав чамайг нэрээ асууж ил. Аавынх нь би хаа сайн биз дээ. Аав сайн. Оо. Аав хүнтэй суусан. Тийм үү? Тий. За аав нар баяр хүргэе яа. Аав харин манай дагвар охинтой суучдаг байгаа. Салаа. Юу вэ? Хүний амьдрал гэдэг нь үнэхээр баялаг байдаг юм байна өө. Чи аавыг мэднэ шүү дээ. Станцад байдаг. Нэг өдөр авгаагаа дагуулаад ирлээ гэж бөө юм бэлдээд нэгсэн. Дагвар охиныг дагуулад ороод ирсэн. За. Нэг л өдөр аавынхаа хадам аав нь болчих юм гэж. Би нээр сонин байгаа үстэй. Эхлээд би хүүхэд гаргаж аавыг өвөө болгоод. За тий. Аав хүүхэд гаргаад намайг өвөө болгочихдог байгаа. Хүүхэд гаргасан юм аа. Тий. Өвөө болцоо. Ой, Бүр тэгэхээр танай хүүхэд чинь танай аав юу болж байгаа юм бэ? Төрсөн дүү нь юу вэ? Харин их сонин сонин болоод байгаа байхгүй юу яриад байгаа вэ? чи хар л да. За. Манай гэрт дөрвөн том хүн хоёр хүүхэд байгаа байхгүй. Тэгж байгаа. Тэгэхэд хүний тоо нь бол 6 л байгаа. Сургууль амьдарч байгаа юм биш үү тий. А цөөхөн ороод ирэхээр манайх ч бараг 30-аад хүн болчихдог байгаа байхгүй. Жишээл нь над дээр ирэхэд айгүй олон орон тоо. Аа өвөө хадам аа хойд аа. Энэ тэгээд хүүхэд хүүхэд гээ. Цөөхөн орж ирэх гурав ухаалаад гурав болчих. Аав нь бэ би байна. Өвөө нь бэ би байна. Аа гээд ухаалаа. Ой, тэгээд чамайг аав чи гэртээ байхдаа юу гэж дуудах вэ? Миний хөө хадам аа юу гэх вэ? Мэдээж юу аавыг аав л гэж шүү дээ чи. Найз нэг юм асууя. За. Яава. Бэр гуйхдаа хэнээс гуйх вэ? Тэр наадах чи бодоогүй юм биш үү? Хэнээс. За ямар ч байсан баахан хадаг тавьж байгаа л зааваа хэллээ шүү гээл тэгэл яг бах та тий. А тэгэхэд байлгүй дээ. Цагаан сараар бол хань гоё. Айл майл хизээл түгжрэл мүгжрэл байхгүй. Оо за. Ширээ тойрол заав энд очлоо. Оо, за. За манайх руу явлаа гээл. Оо цомхоо гэртээ ингээл гэр дотроо. Найз дахиад нэг юм асууя. Юу вэ? Бодохоор инээд дүрээд. Яаж? Хоолныгоо дээж хэн нь идэх вэ? Аавдаа л өгөөд байна л даа. Одоо бас тийм ээ тийм бас. Орон тоо ихтэйгэр бол би л идмээр байгаа юм да. За аавыгаа чи юу гэнэ үү? Аав хүрэгнийгээ юу гэнэ чи? Манайх нэг ийм л амьдралтай За. Хүний амьдрал гэдэг Ой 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 чи хайчих нь өөш. А би хаана а тэндээс Ийшээ орж ирсэн шүү дээ. Ингээд толгой Хувцас солиоч та чи одоо. Цэрэг салбааж байгаа шүү дээ. Мэдлэг юу яриад байгаа юм бэ? Орон тоогоо яа гэж ич. Өвөө. Вау юу? Битгий шинэхэн өвөөг цочирдуулаад байгаарай. За ирнэ өчөө би сайн бодоорой. Баяртай найзаа. За яг вэ хүний амьдрал юм чинь ямар амаатай. Хүш эргэлтээ авчихсан уу? Авчлаа. Ёстой гоё. Хүш нэг юм асууя. Аа. Манай цэргийн ангид төмөс арилгагч машин гэж байна уу? Байгаа шүү дээ. Хаана? Чи биш үү? Юу гэж байгаа юм? Үгүй чи шинэ цэрэг үстэй. Тийм шинэ цэрэг. Тэгэхээр чи хамгийн сүүлийн үеийн загварын төмс арилгадаг машин байхгүй юу? Аа. Өөрийнхөө машиныг мэддэг юм чи ч одоо. За. Ой, найз нь чамаас нэг юм асууя. За. Найз нь шүлэг зохиож байгаа байхгүй юу? Гоё шүү. Би нөгөө бичиг үсгэндээ айгүй муу штэ. За. Тэгээ нэг үгээ олдоггүй. За. Цээж бичдэг билүү, чээж гэж бичдэг билүү? Чи зүгээр цээжин дээр байрладгаар нь мэм гэж. Мэм ээ. Тийм. Үгүй тэгэхээр утга нь алдагдаад байгаа юм аа. Яаж юм? Чи сонс доо. За. Эх орноо би мэмээр хамгаалнаа. Тийм байгаа үстэй. Тэгэж болохгүй шүү. Ямар малаа сонсож байгаа үстэй. Болохгүй. Ой, найз дахиад нэг юм асууя. За. Манай нөгөө салааны хоёр нөхөр байна штэ. Хэлгэлдээ л яваад байдаг. За тэр хоёр. Тэр хоёр жинхэнэ найзууд уу? Тэр хоёрын найз гэж юу байдаг юм? Найз уу? Чи ари хүнд найз гэж байдаг гэж ойлгоод байгаа юм найз байхгүй зөө байхгүй шүү. Тийм үг байдаг шүү ингэчээ. Тийм үг байдаг шүү зөө. Үрдийн найз үнэнч нөхөрлөл гэж байхгүй. Гагцхүү ашиг сонирхол гэж байдаг гэсэн шүү заа юу. За чи намайг сонирхоод байгаа юм биш үү? За. За зүгээр угаарай. Ой, хоёулаа тэр чадах уу? Яаж? Чи яваа сургуультын мин аваад ир. Сургуультын үү? Нөгөө газар тавьдаг дэлбэрдэггүй сургуультын мин байдаг штэ. Цаад хоёр чинь байнга энэгээр хэлгэлцэн явж байдгийн. Айгүй л нэг нь хой андуураад мин дээр гიშг чинь тэгэхээр жинхэнэ харан танигдаад найз үгүй мэдэгдэнэ заа юу. Дуран дээр. Тэгээ жинхэнэ найз үгүйг шалганаа хоёулаа. Хайцхан уу? Чамайг дагаад явж байна. Би энэ касараа орж ном уншлаа. Чанга уншиж сонсоо сууч. Гоёо. А. Чи хар даа. Яг хоёулын шиг ижилхэн аавын хүүхдүүд аль пааж. Тэгээд Яагаад хүн дагаа яваад тээ? Яг яв. Нутгийнхаа нэгийг дагаад явж л байл дээ чи. За тэгвэл чи яв би чамайг дагая. Явах газар байхгүй юм л да надад. <laughs> Ямар ч юм бэ? Яг вэ хоёулаа би нэгээ бараатаад явж л байл дээ. Юу нь болдгоо юм бэ? За тийм ээ тий хоёул угаас нэг голын сайн. Тийм шүү дээ. Нэг голын хоёр юм чи тийм биз дээ аа. Хоёулаа зүгээр найз нөөц одоо ачаар горё. За. Биш найз цэрэг дээрээ бас таргалж магадгүй нэг жоохон томдуулан авчихсан чи бүр тураад бүр жижигрээд байна яана. Хүч нэрээ наад хувцас чинь бараг таардаг байсан. Арай л том уу? Харин яг таргалах байх гэж бодохгүй юу? Аа. Цагийн хоолнд ороод явчихвал юун дээр гიშгч вэ? Үгүй ээ. Аа Тамхи байлаа. Тэр юу гэж юм? Аа Юу вэ? Минжүүлсэн талбай. Юу вэ? Минжүүлсэн талбай. За чи хөөш бөмбөгөн дээр гიშгч юм шүү мин дээр хөөш. Юу вэ? Э чи яг сургуультан дээр үзэж яг ийм юм байсан шүү дээ. Үгүй урдны ийм байв гэж яах юм бэ? Хашаанаас гараад хэрэггүй байсан шүү дээ. Аль би ингэж дуулаад гэж юм байж заа. Үгүй салгаж чадахгүй шүү дээ. Яна одоо яана. Яах юм бэ? Одоо яана. Би яах юм бэ? Яах вэ? Яах вэ? Яана. Одоо айгуул энэгээр холбоотой байгаа айгуул боо юм болтоо. За ер нь ингэ. Миний найз яв. Чи ээж дээр оч. Харин миний аав охин дүү Огид намайг хайртай байсан гэж хэлчихээрэй. Би яах юм бэ? Юу гэж байгаа юм бэ? Намайг очихоор чамайг нэхэн штэ тэд нар. Би тэд нар дээр юу гэж хэлж очих юм? Хамаагүй хамт дууссан ингээд дуусаа. Чи яаж байгаа юм бэ? Яа тий хамт дууссан. Хоёр нутаг уснаасаа цуг ирсэн. Би очиод яаж хүний нүр харах? Ээж! Битгий. Ээж байж наана байж. Дарин дээр давс давсан дээр ээж чи үчимтэй бас. Ээж байж гараа. Би төлөвлөгөр. За. Миний хөө. Ээж минь яаж явам дээ? Өө яаж яваа гэж хүүгээ санаад нойр хүрэхгүй байгаа чинь. Ямар сайхан цэрэг одоо вэ? Миний хүү нөгөө дарга нь хаан Дарга шатав дээр байгаа ээж. За. Хашаанд байгаа. Ойлголоо. Ээж нь хүүдээ чөлөө аваадахъя. Чөлөө. За уулзалтын байранд байж ээж. Очихгүй ч байж магадгүй те. За ингээд дуусъя заяа. Чи яаж байгаа юм бэ? Өнгөрөө хамаагүй. Үгүй чи сая явчих байсан шүү дээ. Ээж очингууд нааш хүмүүс ирж магадгүй. Ганзаа! Юу? Ганзаа. Оги, оги ээж. Наа ээж дараа дээр давс дээр ээж дээр оги ч чимтэй бас. За битгий хөдлөөрэй. Ганзаа санаад хүрээд ирлээ. Уулзъя. А энэ чинь уулзч болдгоо. Уулзалтын байран дээр уулзтیں۔ За. Тэгвэл би очиод ээж хурдлаарай заа юу. За. Яг. Йоо яах вэ? Оо чи яаж юм бэ? Яасан бэ? Чи явчихгүй яасан юм бэ? Би яаж чамайг орхиж явах юм бэ? Яас хэцүү юм бэ? Үгүй чи бодол тоо. Чи бид хоёр чинь нэг голын ямар сайн найзууд билээ. Хар багасаа хоёулаа би. Аа юу вэ? Яаж байна хоёулаа? Яаж байгаа юм бэ чи? Балархаж чи явдгаараа яваа. Үгүй болохгүй шүү дээ боёо. Дуусаа яваарай. Юу вэ? Цаашаа бөмбөг би. Цаашаа Яасан? Бөмбөг. За басаа басаа юм. Оо дүрдээ наа чи зүгээр сургуультын минь дэлбэрэхгүй ой. Аа дүрдээ итгэсэн. Цаашаа вай бид хоёр. Хоёрын зүгээр ой. Найз майз гээд сүржигнээд яваад байдаг болохоор чи бид тэр шалгасан ёо. Жинхэнэ найз үгүй чинь. Аа бас шалгалтанд унахгүй бас жинхэнэ найзууд байна бас ой. Ямар муухай юм. Аа дүрдээ итгэсэн. Цаашаа вай дэлбэрлээ. Яа. Ойш. Жинхэнэ найз байгаад өстэй ой. Ямар муухай юм бэ та нар? Өө энэ тоглоом чи хатууж штэ. Арайчтэй. Йоо тэрүүг орцоо юу болов сая аа? Сандарлаа шүү. Ээж оги моги хөөгөөл одоо. Йоо өстө балархсан шүү. Харин тий. Йоо. Гэхдээ миний найз ч бас тулсан үед гоё найз шиг зан гаргаж шүү. Тэгэлгүй яах юм. Харин би доор нь чи дээр нь байсан нөгөө юу? Үгүй найзын сэтгэл бол доор нь байсан шүү дээ. За за. Йоо түрүү чи намайг яв гэхэд яваад огтой сууждаг ч юм уу ч гэж бодогчлээ л. За юу гэж тэ. За болоо найз чамд итгэн шүү дээ. Тэгэлгүй яах юм чи. Чи бол миний уйлахад нулимсыг минь арчдаг. Тэгэн шүү дээ. Урвахад гомдлыг минь хуваалцдаг. Баярлахад сэтгэлийг минь ойлгодог. Баашлах занг минь мэддэг тийм л найз шүү дээ. Тийм чи бид хоёр шиг өчнөө олон сайхан залуучууд нөхөрлөж байгаа. Тэгж байгаа. Хоёулаа жинхэнэ найзууд шүү дээ.